Хинч гарсан хулгайч гэхээргүй 32 настай энэ гэж нэртэй залуу ингэж хэлээд сууж байна. Таны гэрийн түлхүүр түүний гарт байна гэд та төсөөлдөө. Идэхгүй байгаа бол тэр 77 түлхүүртэй хүмүүс өдөр ажилдан явсан хойгор буюу өглөө 9 цагаас 17 цаг хүртэл ажиллана. Шөнө нь амарна. Нэг үгээр хэлбэл тантай зэрэгцэж ажилдан гараад зэрэгцэж тардгаа. Ажлаан тараад хулгай хийсэн эд зүйлсээ гэртээ авч очоод ангилан зарж борлуулдаг хүмүүстэйгэн холбогддог. Маргааш нь дахиад л ажилдаа гарна. Таны цаг наргүй ажиллаж хурааж хоримтлуулсан бүхнийг тань энэ хүн 77 түлхүүрийнхээ аль нэгээр гэрээтэй нь онгойлгож ороод л өөрийн болгоод авчихдгаа. Олон хавар нэгэндээ гэж нийслэлийн цагдаагийн газрын гэмт хэрэгтэй тэмцэх газрын алба хаагч нар үйлдэл дээр нь барь саатуулжээ. Олон түлхүүрийнхээ буйнаар айл бүрийн хамгийн өнгөтэй, өөдтэй, үнцэнтэй бүхнийг хулгайлсаар баггүй зүйл хоримтлуулаад авсан. Ямар ч багж хэрэглэлгүй ганцаараа явж түлхүүр тааруулан хулгай хийдэг энэ этгээдээс болж өөр хідэн жайл хогорсон байж болзошгүй. Хулгайд эд зүйлсээ алдсан хойноо цагдаад хандгаасан илүү айл хүний амьник гэсэн уламжлалт ёс заншлаан сэргээж сууц өмчлөгчдийн холбоо гөршин холбоогоо сайжруулж хулгайчид эд зүйлсээ алдахгүй байхыг сэрэмжлүүлж байна.